Энэ Amazon-оос 7 юм ирсэн. Энэ бичлэгээр болохоор дотор нь юу байгааг нь харна. Тэгээд хамт харцгаая. Ийм том хайрцаг байгаа. Одоо онгойлгоё. Йоо. Дотор нь аймар гоё гоё юмнууд байж тардаа. Өрөөд өрөөд. Йоо, энэ юмнуудыг хар даа, аймар олон гоё гоё юмнууд байж. Алинаас нь эхлэх үү? Энэ. За. Энэ Gryffindor, Энэ Hogwarts. Энэ болохоор дэвтэр, тэгээ энэ болохоор Harry Potter-ын саваа. Тэгээ энэ болохоор үзэг. Ар дээр нь болохоор нөгөө дөрвөн ангийнх нь нэрийг бичсэн. Gryffindor, Slytherin, Ийм Slytherin, Gryffindor, Ravenclaw, тэгээд Hufflepuff. Одоо энэ онгойлгоцгооё. Юу за. Ингээ Harry Potter гэж бичсэн байна. Ийм гоё үзэг нь. Нараа. Hogwarts гэж бичсэн. гэж. Hogwarts нь болохоор Harry Potter-ын явдаг сургууль. Нараа. Дотор нь болохоор Harry Potter-ын one, тэгээ бас дөрвөн ангийн бас бичсэн байна дээр нь. Тэгээд энийг яаж онгойл Аа, ингэдэм байна. Тэгээд дараа нь Вант шиг Spectro Patronum. Би юм бичье. Harry Potter гэж бичсэн. R. Үгүй, би хэрэггүй. Harry Potter гэ нүдний шилэн тэгээ дод. Энэ аймар гоё дэвтэр байна. Үзэгтэйгээ бас хамт үзэг нь аймар гоё яагаад Harry Potter-ийн wand Harry Potter гэж бичсэн. Дараагийнхаа руу оръё. Аймар олон бараа байгаа болохоор энэ болохоор Harry Potter-ийн анги байна. Harry Potter болохоор Gryffindor гэдэг анги руу явдаг. Harry Potter, Hermione Granger тэгээ бас Ron Weasley. Тэгээд энэ абрууж өмсөөд үзээд дараа. Энэ хар даа ийм гоё. Өмсөөд үзээд Энэ тайлаад. Йоо, ямар гоё харагдаж байна те. Яг ингээ өмсөөд үзэхээр аймар гоё харагдаж шít. Энэ болохоор нөгөө нэрийг бичсэн. Ийм өнгө нь болохоор яг Gryffindor-ын нөгөө өнгө. Одоо миний ярьж. Байж та Микси, Микси. Чи нүдээ аних ёстой шүү. За, одоо яа. Зун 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 зун. За, энийг нэг гараа. Obviously I was looking for this. Энэ Gryffindor-ын бас хүзүүний зүйл. Gryffindor-ын болохоор тэр дөрвөн анги дээр нь дөрвөн амьтан байдаг. Gryffindor-ын амьтан болохоор арслан. Дотор нь арслан байгаа. Diamond, улаан diamond, Улаан emerald гэдэг үлээ. За, энэ зүйлүүдийг нь хар даа. Ийм гоё. Ийм алтан арслан байхаар гоё ягаад ийм алтан арслан. Йой. Зөө зөө. За, чи зөөж үз. Кап. Нараа. Чи мөлжиж байгаа юм шиг харагдаж шээ. Йой. Аймар жоо. Энэ болохоор аймар гоё зүйлтэй лээ. Одоо зүгээр нүдээ аних шаардлагагүй яагаад үгүй шууд бариад мэдэх юм чинь. Энийг сонгоё. Энэ дотор болохоор би юу байгааг нь мэдэхгүй, зүгээр юм цагаан юм байгаа болохоор. Даавуу шиг биш. Зүгээр үзье да. Даавуунууд түрүүвчний материал байдаг шүү дээ. Би хөөж үзье да. Юу ингэж мэдэхгүй нь би. За, онгойлгоё. Ингээд. Йоо. Йоо. Энэ бугуйвчийг хар даа. Oh gosh, please. Эсвэнэ. Эсвэнэ. За, энэ бугуйвч юм биш сэнэр да. Энэ бугуйвч аймар гоё харагдаж шít. Энэ болохоор ном, Harry Potter-ын шил, вогон, Harry Potter-ын толгой дээр байдаг ийм нөгөө ийм энэ Hogwarts Harry Potter-ын сургууль. Тэгээ энэ гол нь болохоор Snitch, Quidditch гэдэг спорт байдаг. Тэгээ тэрний бөмбөг, гол бөмбөг, шар шувуу байна, малгай байна, мод байна, хар даа машин байна, шүүр байна, шүүр дээр нисдэг. Тэгээ нороолт байна. Йоо, аймар олон юмтай аймар гоё бугуйвч биш хар даа. Энэ бугуйвч ямар гоё юм те. За, наа чи <gasps> энэ хар даа. Энэ болохоор бас бугуйвч биш. Нөгөө Snitch таны яриад байсан бөмбөг. Йоо, ямар гоё бугуйвч те. Би А энэ хүзүүний зүйлтэй юм байна. Тэгээ бас адилхан Snitch те. Байж та надад багтах юм уу гэж харах гээд байна. Багтах юм байна. Чи энийг ав. Тэгээ би энийг аваад би зөвхөн нэгийг авмаар. Ийм хоёр бугуйвчтай. Тэгээ нэг зүүлттэй. Энэ зүүлтийг хар даа. Ийм гоё. Одоо бугуйвчийг зүүж үзье. За. Энэ хар даа. Одоо би энийгээ зүүе. Ингэж яа. Энэ бөөрөнхий тэгээрээ за. Энэ бөөрөнхий сүүлчийн бөөрөнхийд. Энэ бугуйвч аймар гоё юм байна те. Тэгээ энэ зүүлттэйгээ хамт энэ аймар гоё байлаа. Эсвэнэ. Тэгээ энэ ч болох энэ болохоор бараг хамгийн гоё юм байна. Яагаад гэвэл энэ бугуйвчин дээр болохоор аймар олон юмнууд байгаа. Энэ бас аймар гоё юм тийм ээ. Энэ юм бол нэмхэн цамц. Энэ цамц тэгээд өмд байж магадгүй. Сургуулийн Цамц цамц. Аа, тэгэж та. За одоо дэлгэж харуулъя. Энэ цамцыг хар даа. Энэ болохоор Hogwarts нөгөө Harry Potter-ын сургууль руу явдаг энэ вагон биш үү? Хар даа. Ийм гоё. Энэ болохоор Hogwarts. Hogwarts гэж бичигтэй. Тэгээ дөрвөн ангитай. Надад дөрвөн ангитай. Хоёул аймар гоё юм тийм ээ. Аа. Ийм. За. Энэ болохоор нэмэгхэн тэгээд 100 100 болохоор аймар нартай, аймар халуун болно. Тэгэхээр өмсвөл аймар тохиромжтой юм байна. За. За одоо чи. Одоо сүүлчийн хоёр үстээ. Би болохоор Bubblegum, bubblegum. Энэ. За энэ болохоор энэ аймар том юм байна. Энэ болохоор би юуг мэднэ, яагаад гэвэл би болохоор захисан. Энэ болохоор цүнх цүнх. Найзаас болохоор Harry Potter-ын цүнх байгаа. Тэгээ надад байхгүй болохоор би энэ Amazon-оос захиалаад авсан юм. Вау. Материал нь болохоор аймар сайн. Вау. Натан бодохгүй. Энэ аймар чанартай цүнх. Ус асгарахаар нодохгүй. Минийх шиг биш. Дотор нь үзье да. Йоо, энийг хар даа аймар олон зураг байж хар даа. Harry Potter гэж бичсэн байна. Тэгээ энэ болохоор нөгөө Harry Potter дээр гардаг малгай байна, ном байна, wand байна. Тэр Hogwarts-ных нь болохоор тэр лого нь байна, нүдний шил нь байна, тэмдэг байна. Harry Potter дээр гардаг тэмдэг энэ гурвалжин. Энэ хар даа Hogwarts энэ сургууль нь яг цамхаг шиг байгаад угаасаа бараг цамхаг. Сургууль нь аймар том Harry Potter явдаг. Аймар гоё цүнх байна шүү дээ. Энэ хичээл номоо дэвтрээ өөрийнхөө нөгөө Harry Potter-ын номоо ээшээгээ пенал минал бүх юмаа хийж болно. Яагаад гэвэл энэ цүнх аймар юм том багтана. Amazon-д харсан чинь ихэнх цүнхнүүд нь болохоор нөгөө мини байсан. Мини гэдэг нь болохоор нөгөө жижигхэн цүнх, нөгөө ийм жижигхэн цүнхнүүд байдаг шүү дээ. Тийм байсан. Тэгээ би тэрэн дэрийг сонгоогүй. Яагаад гэвэл тэд нар болохоор аймар жижигхэн. Тэгээ би энэ хичээл номоо хийж чадахгүй. Энэ цүнх яг тохиромжтой. Аймар гоё цүнх байна. Дээрэс нь аймар чанартай. Юм ингээд асгах масах юм бол амархан арчиж болно. Тэгээд миний цүнх болохоор Gryffindor харуулъя. Энэ одоо дотор нь болохоор ийм эндээ юм хийгээд тэгээ бас эндээ энэ юм хийгээд. Миний цүнх болохоор ийм Gryffindor. Би аль хэдийн миний юмаа хийсэн. Harry Potter-ын түлхүүрний юм осор. Тэгээ энэ урд талд нь болохоор нойтон салфеток, халбаганууд, тэгээ өөр өөр жижигхэн жижигхэн юмнууд хийж болно. Хажуудаа усны сав хийж болно. Зарим цүнхнүүд хажуудаа юу ч хийж болохгүй зүгээр ийм зүгээр цүнх байдаг байхгүй юу? Тэгээ би усны сав авч явах хэрэгтэй болохоор ийм юм байгаа. Би миний хувцас өмсөж үзэх байсан. Энэ аваад энэ улааныг өмсөж үзлээ. <laughs> Тэгээ normal. За ийм байна. Нэмэгхэн тохиромжтой. Тэгээ Hogwarts тэгэхээр аймар гоё. Ийм юм байна. Одоо энэ болохоор сүүлчийн. Энэ ном болохоор аймар гоё ном. Яагаад гэвэл амьтны тухай ном. 500 Wild Facts. 500 баримтууд энэ дотор байгаа. Аймар гоё ном. Нарда даруулъя. Нарда энэ болохоор заанууд болохоор өсөрч чадахгүй. Elephants can't jump гэж байна. Яагаад гэвэл хүнд. Аа тэгээд ийм килограмм милограмм Лири лири лари ла. Энэ ном надад болохоор аймар таалагдж байна. Яагаад гэвэл энэ баримтууд нь сонирхолтой юм байна. Йоо, энэ аймар сонин юмтай юм те. Хар даа. Би харж би хармаар байна. Тэгээд ийм байна. Хар даа. Ингээд ийм олон амьтан Би ч та би харъя. ингээд заасан баримтууд ёо. Энэ ном аймар гоё ном юм байна. Энэ нөгөө амьтнууд юу хийдин гэж Амьтнууд юу хийдин, хэдэн килограмм юу иддэг, тэгвэл яаж харагддیں۔ Нэг машин байж штэ. Нэг за аймар сонин заяа. Гэхдээ зааны унгас байж штэ. Тэрүүгээр Унгас 32 км явж чадна гэж байна. Энэ аймар сонин баримт те. Энэ ном болохоор надад аймар таалагдлаа. Чамд таалагдж байна уу, Мадраа? Бүх юм таалагдсан. Йоо, энэ болохоор Азийн баримт Black Widow гээд Ази юм байна. Black. Тэгээд ийм эмэгтэй ийм Ази штэ. Тэрний хор болохоор. Тэр нөгөө rattlesnake гээд могой байдаг шүү дээ. Тэрний хорноос илүү аймар хүчтэй гэж. Яри та. Йоо, энэ ном аймар гоё ном юм те. Энэ амьтан хар даа. <laughs> Энэ болохоор загас, тэгээ загасных нь хамар нь аймар урт шүү дээ. Яг Пиноккио шиг, яг Пиноккио шиг хамартай байж. Энэ ном аймар гоё юм те. Тэгээ уншвал за бүх бараагаа ингээ хараа тэгээд ашиглаж үзлээ. Одоо метр бодохоор болохоор хамгийн гоё нь юу байсныг нь хэлнэ. Хамгийн гоё бүтээгдэхүүн нь юу байсныг нь хэлнэ. За чи эхлээд хэл. Хамгийн гоё нь болохоор энэ зүйлт. Аа. Тэгээ Гэхдээ нэг сонгож олно шүү. Зөвхөн нэг. Надад болохоор хамгийн таалагдж байгаа. Аймар хэцүү, яагаад гэвэл бүгдээр аймар гоё. Гэтэ надад болохоор бас тэгсэн юм хэцүү. Тоглосон юм аа. Энэ цөөнх. Яагаад гэвэл энэ аймар гоё цөөнх чанартай. Тэгээ энэ зураг нь бас аймар гоё, том, багтаамжтай. Тэгээ би болохоор сургуульдаа авч явж болно. Тийм. Тэгээ аймар хэцүү. Яагаад гэвэл аймар гоё гоё юмнууд байгаа. Гэтэ энэ цөөнх тэгэхээр. Бичлэгийг үзсэнд баярлалаа. Энэ Amazon-аас ирсэн бүтээгдэхүүнүүд болохоор бүр аймар гоё байлаа. Бүгдээрээ аймар гоё чанартай. Зүүлт мүлт нь бүр аймар гоё. Энэ зүүлтнийх нь хэм нь аймар гоё. Энэ арслан. Баяртай. Subscribe, like дараарай. Бичлэгийг үзсэнд баярлалаа. Баяртай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай.